За дархан явлаа, дархан. Дархан явах байхаа. Дархан явна штэ. За хаашаа суух уу? Энэ урд суучих. Нааш. Юу, ахаа биш, найз шүү заяа. Өш бий дүү. Ард суучих. Ахын найз өх хийж идэв. Ард суучих. За, суугаарай. За. За, дархан ганц хөө хөдлөө шүү. Дархан ганц хүн их. Өөрийнхөө дайрах уу? Дайна штэ юм ээ. За тэгвэл эмээ нь явъя. За. Ишээ суучих. Одоо ингээд гоё агаар салхинд гарах нь байна шүү дээ. Би агаар салхинд дааж байгаа шүү заяа. Би даана үнэгүй. Минийхөө өөрхөн орвол эмээдээ хэлээрэ. За тэгнэ эмээ. Үшээ. Чи метр хэд вүлээ? Би юу? Метр 60. Хөрхнөө. Чи октоодын өндрөөр нь яаж нэрлэдгийг мэдэх үү? Метр 80-аас дээш болох юм бол октоодын чинь шарвч явц гээд байгаа шүү дээ. Тэгээд метр 70-аас дээш өндөртэй октоодын чинь бүр миш гээд байгаа. Харин 60-аас дээш өндөртэй октоодыг гүнж гээд байгаа шүү дээ. Гүнж минь. Минийхөө эмээ метр 50 штэ. Метр 50-аас доошх нь юу гэдэг юм? Хорхоо харуул гэдэг юм эмээ. За. Хөрхөн гүнжи хотод нь өсөж гин үү? Би харин өглөө юм идэв гарсан жаахан өсөд байна. Тийм үү? Тэгвэл би чамд амар гоё борцтой шил хийгээд өгөх юм уу? Одоо юу? Тий, би бүр талын Монголын амар борцтой шил чамд гяс хийгээд өгөх үү? Тэгэл та. Ишээ засаад хэзээ юу? Ингээд л сайхан борцоо хийчих шүү дээ. Аста янзын үнэ танаа тасархаа. Хөдөө гадаа явж авч талын Монгол чинь сайхан шүү дээ. Амт манд. Ачин сайхан. Эмэгтэй нэрээ ямар гоё амттай юм бэ те? Чи ч нэр үнэхээр авьяаслаг залуу юм аа. Тийм үү өстэй хайраа. Алж байгаа өстэй амар өстэй. За идэрэ минь хайр. Идээдэг. Та нэр үнэхээр их баярлалаа. Хөөе, минийхөө энэ чинь хөдөө гадаа аялал цугуулгаар яж хахад хамгийн тохиромжтой хоол байна шүү. Тийм байгаа өстэй юм ээ. Би урд нь штэ махны ченж байсан штэ. Мах зардаг байсан байхгүй. Тэгэл чамайг хараадсэн чинь чиний хушуу, цоорой, туурай, өвчүү, хаагуй, ууц нэрээ үнэхээр гүнж юм аа нэрээ. Хөөх юм аа өмсөд авчин маань. За баярлалаа. Минийхөө өөрхөн рүү төгөж байна уу? Эмээ удахгүй орлоо тий удахгүй орлоо. Эмээ өрхөн дээр ирчлээ буугараа та. За. За, эмээ уучлаа. Охин маань нэг өөрхөн дээр ирэхээр эмээ уугараа гэжсэн баггүй. За, дархан руу хөдлөө.